Шинжилгээ ухааны нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаад та бүхэн судлаачдад үргэлжлээд зориулсан түр байрлах газрыг зартаноор бүтээснийг мэдэх болно. Гүзээлтгэн магадгүй удахгүй шүршигчээр шүрсэн хавтгаа дээр ургадаг болж мэдэх юм. Тохиолдолд шинжилгээ ухааны салбартч тогтсон хэмжээтэй байдгийг мэдэж авах болно. Тэдний хувьд тун ховор. Тэдний хувьд ч тэр. Харин энд ихэр төржээ. Нэгээс ихрүүд бүрч ховор. Хүмүүс бидний хувьд 250 төрөлт тутамд ихэр төрдөг. Зарим ихрүүд алдартай болдог. Токио хотёл хамтлагийн тим Блицкау лизнар. Эсвэл хөлбөмбөгийн тамирчид болох Бэнд Ахтус чихрүүд. Энэ бидний сонирхлыг татдаг. Тэгвэл ихрүүдэд өөрсдөд нь ямар байдаг бол? Тэд хизээч ганцаараа байдаггүй. Хана Лоти хоёр төрсэн цагаас хойш хамттай хорвоотой танилцж байна. Хаанч хизээч ихр нь үргэлж дэрэгдэнэ. Нэгнийхээ хийсэн зүйлийг нөгөөх нь дуурайна. Тэд өөрийнхөө хуулбарыг байнга харж байдаг. Энэ нь тэдний хувийн зан чанарт нөлөөлдөг. Хүүхдүүд оройтлогхид хоёр настадаа өөрийгөө толинд таньж чаддаг бол нэг эсэнг ихрүүд хэдхэн сартаагаас мэдэж хэлдэг. Гэхдээ тэд ихрийн өрөөснөө харж байна гэж итгэдэг. Тэгэхээр тэдэнд би гэсэн ойлголт арай оройтож төрж хэлдэг. Гэсэн ч тэд одоо ч яг адилхан биш юм. Лоте хитэхтэй бол хаана илүү тайван бас даруухан. Лоте шууд л дайрдаг бол хаана жаахан хашир. Эргэн тойрноо эхлээд хардыг. Хэдийн ялгаатай ч тэд нэг юм шиг санагдана. Тэдний цаашдын хөгжилж энийг харуулах болно. Хүүхдүүд ярьж эхлэхэд нэг эсэхрүүд би гэдэг үгийг орой хэрэглэж эхэлдэг. Харин тэд адилхан ихрийн нэрийг бодож олдог. Эсвэл зөвхөн тэдний л ойлгох өөрийн гэсэн хэлийг. Гэхдээ энэ дотны харилцаа тэд том болж бусадтай харилцаа тогтоох тусан багасдаг. Эда Лени хоёрч мөн нэг хэлээр ярьдаг байсан ч тэр үе өнгөрчээ. Одоо бол бусадтай туршлагаа хуваалцах чухал үе. Нэгдүгээр ангийн бусад хүүхдийн адилаар тэд шинэ найзтай болж шинэ орчинд дасах ёстой. Ихрүүдийн гол асуудал бол тэднийг хамт сурдаг хүүхдүүд болоод багш нар нь үргэлж андуурдаг. Тиймээс заримдаа тэднийг ихрүүд гэж дуудах нь бий. Бас адилхан дүнч авах тохиолдол байдаг. Энийг өөрчлөхийн тулд Эда Лини хоёр тусдаа ширээнд суудаг. Тэдэнтэй хамт сурдаг бас л ихрийн өрөөсөн болох Кларк ихрийн өрөөс Робиносо өөр ангид сурдаг. Робин хажуугийн нэгэн байнгад сурдаг байна. Багш нь ихрүүд тусдаа эсвэл хамтдаа суралцах нь дээргэж маргалддаг. Би өөр өөр ангид сурдаг нь надад таалагддаг. Бид хоёр дэмий зүйл хийхгүй. Надад Идата нэг ангид байх сайхан байдаг. Тэгвэл бид зав гарахаараа тоглож болно. Зарим ихрүүд бэбидээ ихтэй аюулгүй байдлыг мэдрүүлж байдаг. Зарим нь өөрөөр ангид байхдаа илүү байдаг. Гэхдээ заавал салгах шаардлагагүй. Тухайн тохиолдлоос л шалтгаална. Учир нь судалгаа хүмбэр тухайн зүйлийг өөр байдлаар хүлээж авдгийг баталж байна. Гений хувьд адилхан ихрүүд хүртэл бүгд өөрөөр сэтгэлдээ үлдэж, өөрийн хувь хүний чанарыг хөгжүүлж байдаг. Ихрүүд өөрийн зан чанарыг бусад хүүхдүүдийн нэгэн адил бусадтай харилцсанаар олж авдаг. Ингэж л тэд эргэн тойрныхнаа тэднийг юу гэж хардгийг мэдэж авдаг. Тэгэхээр яг адилхан хүнтэй хамт байх нь өөрийн хувь хүнийг хөгжүүлэхэд саад болдоггүй. Хүүхдүүдийн хувьд ихрүүд хамгийн дотны найзууд байдаг. Энэ нь өсвөр наснд алга эргүүлэхийн адил өөрчлөгдөх боломжтой. Өсвөр нас бол хувь хүнийг бий болоход нэг том даваа болдог. Бруно Ханес хоёр шиг өсвөр насны ихрүүд эцэгхээсээ төдийгүй бибинээсээ зайбарч эхэлдэг. Өөрийн гэсэн дүрийг олохын тулд тэд хосоороо гэсэн нэрнээс татгалзаж эхэлдэг. Гадаад байдал нь адилхан байх тусам хэцүү байдаг байна. Хоёр жилийн өмнө тэд олдсон минут бүрийг хамт өнгөрөөдөг байжээ. Bis vor 2 Jahren verbrachten sie jede freie Minute miteinander. Тэр үед бид байн хамт байдаг байсан. Харин одоо бол өөр өөр хоббитой, бас найзууд маань ч өөр болсон.
Тийм болохоор бидний хамттай байдаг цаг багассан. Бид хоёр заримдаа хин төрүүлж шуршуурт орох вэ? Зурагтаар ямар нэвтрүүлэг хин төрүүлж үзэх вэ? Жижиг зүйлдер маргалт тохиолдол гардаг байсан. Харьцуулалт өрсөлдөөн бол өөрийн хувь хүнийг ялгах чухал үзэгдэл юм. Одоо Бруно Брик бүжиг сонирхох болжээ. Харин хаанаас видео тоглоом бичлэг эвлүүлэг сонирхолтой болсон байна. Дондын хувцс гэж байха болжээ. Хүн бүр өөрийн гэсэн стилтэй, бас маш ялгаатай. Бидний хувцас ялгаатай байх нь чухал гэж боддог. Тэгж байж хүмүүс биднийг ялгаж чадна. Хүмүүс намайг хов хүн гэдгээр маань хүлээж авдаг. Тэрнтэй андуурахгүйгээр. Өсвөр нас өнгөрсний дараа л байнгын харьцуулалт бага багаар алга болно. Ингээд л ихрүүд дахиад тайвнаар хамтын амьдралдаа сэтгэл хангалуун болдог. Дэлхий дээр 60 сая хүн дөрвж явна. Тэд үлсэглэн ядуурал дайнаас цухтаж явна. Тэд өөрийн гэрийг толгой дээрх дээврээс хэтрэхгүй зүйлээр сольж байна. Судлаачид дөрвөстийг байрлуулах боломжийг сайжруулахыг хүсэж байна. Ингээд тэд байшин барих боломжгүй материалаар туршилт хийжээ. метр өргөнтэй, 3.5 метр урттай, 80 кг жинтэй. Хэдхэн минутын дотор барьж болно. Насар том цаасан хайрцаг шиг харагдах энэ зүйл нь салхи цагуурын тавгүй байдлаас хамгаалах хэрэгтэй. Бас ховын орон зайг бий болгоно. Instant Home. Дармштадтын техникийн сургуулийн профессор Ариэл Ауслендер оюутнуудын хамтар эвхэж болдог энэ байшин бүтээсэн юм. Энэ зузаан картон цаасаар хийгдсэн бөгөөд хямралын бүсэд ашиглах зориулалт. Энэ бол чингэлгээс ондооч яаж барих нь тодорхой байдаг байшин. Та бүхэн сайн харлаа. Гаргаж ирэхэд л ингээд салаад хэлбэр нь ямар байх нь мэдэгдэж байсан. Тэгэхээр жаахан зааваргүйгээр герман хэлээр бичсэн сундаг заавар Гайти Итали Аргентин улсад цаг алдахын л нэмэр. Папа байшингийн санааг Японы оригами нугалах урлагаас авчээ. Бүтнээр нугалаж өгсөн материалыг нь чингэлэгт хийж, нисдэг дэрэг ачааны машинаар шаардлагатай газарт нь хүргэж болно. Бүтээгчтэй хувьд хамгийн чухал нь байгаль дээлтэй бүтээгдэхүүн байсан юм. Энэ байшин маань 100% эко. Энэ бол бидний тавьсан гол зорилго. Байшин маань шалтай. Сай харагтаагүй бахалтай. Гэхдээ энэ байшин бол дээврээс шал хүртэл цааснаас бүтсэн. Байгальд биологийн аргаар шингэх боломжтой. Энэ бол бидний гол зорилго. Өөрөөр хэлбэл бид тусламж үзүүлээ дууслаа гэж бодоход байшингаа холдуулж жижиглэж шатааж болно гэсэн. Гэхдээ маш чухал асуулт тал бий. Цаасан чийгийг маш ихээр шингээдэг. Ялангуяа дээврийн хувьд асуудалтай. Сургуулийн байрны 3 дугаар давхарт. Энд Маркус Бисаски Instant Home-ийг борон төсөртө болгохоор ажиллаж байна. Байга газар болоод цагуурын байдлаа шалтгаална дээврийг өөр өөр зүйлээр бүрж болно. Заримд нь усны хамгаалалт, эсвэл эмнэлгийн шаардлагаар ашиглаж болох бактери эсрэг гих мэт. Хамгийн чухал нь уснаас хамгаалдаг үе нь хомцоргүй байх ёстой. Гол санаа нь хэм дүнтэй дахин боловсруулж болдог бас тухайн газар нь устгалд оруулж болох материалаар хийх. Тэгэхээр энэ вакс гих мэт байгальд байдаг бодисуудыг ашиглах хэрэгтэй. Тэгж байж шууд л устгалд оруулах боломжтой гэсэн. Тэгэхээр том овоор ихтэй нисдэг барилгуудыг зөөх шаардлагагүй болно. Нисдэг барилгууд. Эхний ээлж нь 1 жил ашиглах зориулалттай. Хэсгүүдийг лего тоглоом шиг давхарлах боломжтой. Ингэжл байшин, зам, эмх замраа бүхий хот бий болно. Ямарлын үед маш чухал.
Тавиур ор хан зэрэг нь жижиг зайд тав тухыг олгоно. Энэ байшин дотор байрлуулж болох зүйлс буюу ихэвчлэн байгаа зүйлс нь бүгд байшингийн тогтвортой байдлыг ханхад давхар зориулагдсан. Өөрөөр хэлбэл шин тавилга, ор, ширээ сандал зэргийг энэ байшин дотор хийх юм бол эдгээр байшин тогтвортой хүнд эвтэйхэн байлгах зорилгоор л хийж байгаа юм. Одоо цаасны архитектурууд хоёр дахь туршилтын загвар дээрээ ажиллаж байна. Хамгийн гол нь ихэх аргыг сайжруулахаар ажиллаж байгаа юм. Инстант хоомыг 2000 еврогоор үйлдвэрлэх боломжтой. Одоогоор цаасны байшин олон тоогоор хэвлүүлэхийн тулд судлаачид хандивлагчдыг хайж байна. Олж чадвал энэ бүхэн бодит болж мэдэх юм. Тэгвэл зөвхөн майхны төр байрлах газар болгодог байсан газруудад тогтвортой хүн амьдарч олох байшин бий болно гэсэн цааснаас бүтсэн байшин. Харахад ус шиг харагдана. Гэсэн ч Шимс Михаил Шубертийн туршилтын талбайд цацж байгаа шингэн тэрнээс ч илүү. Энэ шингэн бол цацж болдог талбай хавчлал. Бүтцэн зөгийн бал шиг бас ямар ч хоргүй. Яг л хааны цаасны наалт шиг. Байгалийн ганц хоёр бодиснууд орсон байгаа. Байгалийн энэ бодиснууд нь энэ бүрээсийг холбож усан дуустдгүй болгож байгаа. Шүршдэг бүрээсийг шүршсэний дараа үрээ суулгана. Энгийн өрсний нэг айдлаар үндэс бүхий үзэлцэн зэрэг зарим ургамлуудыг шууд суулгаж болох юм. Шүршдэг бүрээс нь ямар ч төвөг удах зүйл байхгүй гэж хэмж хэлж байна. Энэ бүрээсний санаа нь бидний хэргэлдэг энгийн бас ургамлын бүрээс шиг биш шүршиж болдог бүрээс гаргах санаа байсан юм. Бас бүрхэгтэй уян хатан байдалтай байхыг хүссэн. Том гялгаар бүрээсийг тарааж бүтээхгүйгээр шүршиж бүтээнэ л гэсэн үг. Штефан Бекер гүзэлцгийн тарихта хэргэлдэг поли этиленээр хийсэн олон километр урттай уутыг үүгээр орлуулж болох юм. Бүрээс нь газар тариаланд гүзэлцгнээс гадна спаргл болоод бусад ногоо тариалахад хэрэглэгддэг. Өрсөлгөөнд нь бүрээс зайлшгүй чухал шаардлагатай байдаг. Давуу тал гэвэл хортой ургамал бараг байхгүй болохоор төвөгч шаардлагагүй. Бас гүзэлцэг нь бүрээс дээр байрладаг учраас муухай болохгүй. Ялангуяа байцаа зэрэг ногоог бүрээсн доор тариалах нь хүлэмжтэй адил үйлчлэгтэй байдаг. Нарны хэд дулаан туяа хөрсөн шингэж бүрээс нь дулааны хөрсөнд хадгалдаг. Бүрээсийн доор уур амьсгал чиглэг байдаг. Ингэснээр ургамал хурдан ургадаг байна. Гүзэлцгийн тариалагч Штефан Бекер полиэтиленээр хийсэн гялгар бүрээсийг ашигладаг. Үнэхээр болдог юм бол бас тэр бүрээсийг устгаж болчихдаг юм бол бүх тариалагчдад сайхан хэрэг болно. Тэгвэл ногоогоо тариалаад бүрээсийг устгаад л болно шүү дээ. Энэ төгс байх болно. Тюрингийн хиймчийн хийсэн цацдаг бүрээсийн тогтцсон бодисийн найрлагаас хамаардаг. Эдгээр нь усны нэвтрэх чанар болоод нэвтрүүлэхгүй байхыг тогтоодог. Элс шиг холбогч байдгүй учраас бүрээс нь тунглаг бөгөөд тугарамтгай. Гэхдээ хөрсөн дээр хатуурсныхаа дараа чулуу шиг хатуулдаг байна. Бусад нэмэлт зүйлсийг нэмж найруулах ч боломжтой. Жишээлбэл бактери эсрэг, мөнгөнцрийн эсрэг, эсвэл шавьчны эсрэг бодис зэргийг хольж болно. Ингэж л энэ бүрээс нь энгийн бүрээсний дэргэд илүү олон үйлчлэгтэй болох боломжтой. Энэ бүрээсийг олон салбарт ашиглах боломжтой. Гэхдээ одоогоор энэ бүрээсийг бүтээх шатандаа явж байна. Тюрингийн судлаач маань бүрээсийг жилийн турш хатуу байдаг болохоор ажиллаж байгаа юм. Учир нь энэ шингэн одоогоор зөвхөн халууны улиралд жихнээсээ хатуурдаг байна. Үнэхээр усан дуустдгүй болгож бас шаардлагатай хугацаанд талбай дээр тогтвортой байхын тулд халуур амьсгал шаардлагатай. Өөрөөр хэлбэл энэ бүрээсийг одоохондоо зөвхөн эд халууны үеэр л ашиглах боломжтой. Тэгэхээр судлаач маань бүрээсээ сайжруулах шаардлагатай юм. Гэхдээ л тэд шингэнийг ашиглаж болох бусад боломжийг олжээ. Жишээлбэл модыг хамгаалах давхраг. Модыг шавьснаас хамгаалах давхрыг үүсгэж болно. Эсвэл модыг хатгаас сэргийлэх зорилгоор хугарсан хэсгүүдэд цацж болно. Энэхүү цавуулаг шингэнд чадар байгаа нь тодорхой. Тиймээс судлаачид энэ бодисд патент авахаар өргөдөл өгчээ.
Гэвч худалдаж авах боломжтой бүтээгдэхүүн гарах хүртэл бас үнэхээр хэрэглээн дүүлсэн болох хүртэл баггүй хугацаа шаардлагатай хэвчээ. Дулаан болохоор бид аль болох гадаа сууж далай болоод нарыг мэдрэхийг хүсгүйэр шумуулнуудын халдлага хэлдэг. Манай үзэгч аюултай халдагчдын тухай асуултыг эрүүлжээ. Ein Zuschauer hat eine Frage zu den auch gefährlichen Plagegeistern. Филиппиний Маривеллис амьдардаг Хоралд Гутерес шумуулнууд ашигтай эсэхийг мэдхийг хүсжээ. Зика вирусны халдвар тараадаг нэрээр шумуулнууд ямар ч хэрэггүй бас аюултай гэгдэх болсон юм. Тиймээс тэднийг устгах хэрэгтэй. Эмзэг боловч аюултай энэ амьтны эсрэг тэмцэл хэцүү. Тиймээс шинжлэх ухааны салбар хэдэн арван жилийн турш анофолис шумуулны тараадаг хумхаа үсгэгч эсрэг бодисыг олохоор ажиллаж байна. Өнөөг хүртэл шумуулнаас өөрийгөө хамгаалж чадвал халдвар авахаас сэргийлж чаддаг байна. Гэхдээ шумуулн амьдралд хэрэгтэй үүрэг гүйцэтгэдэг. Би даасан байдлаар биш, харин хамтарсан байдлаар. Гэхдээ олоолаа болохоор л тэр юм. Шумуулны олон тооны үр хөврөл нь загас, шуу болоод аалзны хоол тэжээл болдог. Шумуул баг болвол олон амьтан өлсөж өхөнө. Биологийн тэнцвэртэй байдлыг хадгалахад тустай. Гэхдээ судлаачид паразитууд байгаагүй бол хувьсэл маш удаан явагдана гэдгийг баталдаг. Шумуул байхгүй бол үүсгэгч байхгүй. Гений өөрчлөлтийг гарах зүйл үгүй юм. Харин шумуул алах тэмцээнд оролцогчид өөртөө анхаарах хэрэгтэй. Санаа зовоос амьтдыг алах нь хөгжилтэй байж мэдгч хоёр далавчтай энэ амьтны хэрэгтэй талыг бас бодож үзэх хэрэгтэй. Aber der eine oder andere Gedanke sollte auch der Nützlichkeit der Zweiflügler gelten.